Сайн байна уу? Та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. Цагдаагийн ерөнхий газраас зохион байгуулж байгаа 365 эвдрээгүй иргэнийг хамтдаа бүтээцгээе-нд Баян улс дараах уриалгыг дэвшүүлж байна. Хүүхэд залуучуудын ирээдүйн зөв төлөвшил, хүмүүжил аюулгүй орчноос эхэлдэг. Сүүлийн жилүүдэд үе тэнгийн дээрлэхэлт нь хүүхдийн сэтгэл зүй болон сурлагын амжилтад сөргөөр нөлөөлж байгааг бид анхаарах шаардлагатай байна. Иймд та бүхнийг хүүхдийнхээ өдөр тутмын үйл ажиллагаанд анхаарал хандуулах, хүүхдтэйгээ харилцан ярилцаж ойлголцох, зөв хүмүүжил дадлыг гэр бүлээс нь олгох, үе тэнгийн дээрлэхэлтэд өртсөн тохиолдолд хэрхэн хэнд хандах талаар хүүхдтэйгээ хамтран ярилцаж байхыг уриалж байна. Үүнийг хангах эцэг эх, сургууль, нийгмийн хамтын оролцоо нэн чухал юм аа. Та бүхэн хүүхэдтэйгээ нээлттэй ярилцаж, тэднийг сонсож, асуудал тулгарвал хэрхэн хэнд хандах талаар мэдээллийг өгч хамтран ажиллаарай. Хүүхэд бүр аюулгүй, айдасгүй орчинд өсөж хүмүүжих эрхтэй. Тиймээс эцэг эх, сургууль, нийгмийн хамтын оролцоо нэн чухал юм аа. Та бүхэн хүүхэдтэйгээ нээлттэй ярилцаж, асуудал тулгарвал тэднийг сонсож, хэрхэн яаж шийдвэрлэх талаар ойлголтыг өгч хамтран ажиллаарай. Нэгдүгээрт хүүхэд хамтдаа хамгаалцгаая.